Олон сэнчиг хандлагыг аваад үзэх юм бол ерөөхдөө үл хөдлөх хөрөнгө бол хөрөнгө оруулалтын өвөөжөөрөө бол дэлхийд 5 дугаар чагсдаг бол хөрөнгө гэж тооцогддог. Яг энэ хандлага Монгол улсад ер нь ажиглагдаж байна уу? Бүс бүсээр нь ингээд үзэх юм бол ямар байна вэ? Үл хөдлөх хөрөнгөний хөрөнгө оруулалт бол миний бодлоор бол хамгийн зөв хөрөнгө оруулалт гэж боддог. Яг тэгэхээр өгөөж нь мэдээж банкны хадгаламжийн хүүтэй харьцуулахад бол хамаагүй өндөр байна. Хоёр төрлийн өргөж орж ирэх боломжтой байдаг. Нэг нь өөрөө бол түрээсийн орлого буюу бэлэн мөнгөний орлогоор өгөөж нь орж ирж байдаг. Нөгөөх нь хэрвээ яг зөв үнцэнтэй таны авсан хөрөнгө чинь бодит үнэтэй хөөсрөлттэй биш тийм хөрөнгө байх юм бол үнцний өрөөс нь нэмэгддэг. Тийм учраас Монгол улсад бол үл хөдлөлт хөрөнгө оруулах маш их боломж байна гэж харагддаг. Энэ дээр яг нэг ийм тохиолдол байна л да. Одоо жишээлбэл танд 10 сая төгрөг байлаа гэж бодоход үл хөдлөх хөрөнгө худалдаа авах боломж байхгүй. Дангаараа бол тийм хямд үнэтэй үл хөдлөх хөрөнгө байхгүй. Тэгэхээр ямар боломж байх вэ гэхээр одоо олон улсад бол REIT гэж нэрлэдэг үл хөдлөлийн хөрөнгө оруулалтын сан гэдэг тусгай зорилтын компани бий. Тэр компани өөрөө янз бүрийн үйл хөдлөх хөрөнгүүдийг бол өмчлөөд менежмент хийж ажилуулад өгөөжийг авч идэг. Хувь хөрөнгө оруулагчид өөрийнхөө мөнгөний хэмжээнд тохируулаад тухайн тэр сангийн нэг жирхийг бол худалдаж авах боломжтой байдаг. Тэгэхээр тэр боломж Монголд уг нь бол байгаа. Хөрөнгө оруулалтын сангийн тухай хууль 2013 онд батлагдсан. Гэхдээ одоо нөгөө хөрөнгө оруулагчдын өөрийнх нь боловсрол дээрээс нь хуулиас арай боловсрон болох шаардлагатай гэх мэтчлэн хэмжүүлээс болоод энэ арай хараахан хөгжиж амжихгүй байгаа даа. Тэгвэл яг энэ үйл хөдлөлийн хөрөнгийн нийлүүлэлтийн хувьд юу ямар төвшөнд байна? Зүгээр 9 дугаар сарын үзүүлэлтийг аваад үзэхэд бол Улаанбаатарт захиалган зогссон одоо орон сууцны тооч нэлээд олон байгаад байна л да. Тэгэхээр эрэл нийлүүлэлт бол яг дундаа зөв зэгтэр уулзаж чадчих нь одоогийн байдлаар судалгааг аваад үзэхээр ер нь бол нийлүүлэлт эрэлтээсээ хамаагүй давцсан байна гэж харагддаг юм. Манай компаниуд бид нар бол илүү офисын зах зээл дээр төвлөрч ажилладаг. 18 оны судалгаагаар офисын зах зээл бол 960 орчим мянган метр квадрат офисын нийлүүлэлттэй. Тэгэхэд 940 орчим мянган метр квадрат офисын эрэлттэй байна гэж гардаг. Тэгэхээр харах юм бол 20 мянгаар давцсан юм шиг харагддаг. Гэхдээ бодиттой яг худалдаа авах чадвараар баталгаажсан хэрэглэгчдийн одоо эрэлт хэрэгцээнд нийцсэн тэр шаардлагуудыг хангасан тийм орон сууц офис байна уу гэхээр байхгүй. Тэгэхээр бодит эрэлтийг хангаж чадахгүй байгаа болохоор цаанаа бол зах зээл дээр орон зай уг нь бол байдаг. Тэгэхээр яг эдийн засгийг одоо том дүр зургаар нь аваад үзэх юм бол 2020 оны байдлаар жишээ нь Азийн хөгжлийн банкны шаардлагыг хүрээнд Монгол банкнаас ипотекийн зээлийн одоо хөтөлбөрөөс гарах шаардлагатай болж ирээд байгаа. Энэ мэдчлэн одоо яг ийм худалдаа авах чадварыг бол дэмжих төслүүд ингэж багасж байгаа нэг энэ худалдаа салбарын компаниудад ямар нөлөөг үзүүлэх бол ерөөхдөө хөгжүүлэгч одоо девелопер компаниудад ямар цохилт өгөх бол яг мэдээж зээлээр худалдаа авалт хийх бол маш чухал. Борлуулалтыг дэмжих нэг том алхам байдаг. Одоо бэлэн мөнгөөр орон сууц офис худалдаад авах боломжтой хэсэг нь бол харьцангуй бага. Гэхдээ манай буюу одоо офисын зах зээл дээр бол ипотекийн зээлнээс бол хараад биш байдаг. Тэгэхээр энэ дээр бол яг ийм засгийн газрын бодлогоор хэрэгжиж байгаа хөтөлбөрөөс илүү банкуд өөрөө үйл хөдлөх хөрөнгө тэр тусмаа одоо үйлчлэгээ офисын зорилттой хөрөнгөд зориулсан урт хугацааны үйл хөдлөлийн зээл бол гаргаад эхэлсэн. Тэр нь бол амжилттай хэрэгжиж явж байна. 5-10 жилийн хугацаатай харьцангуй бас боломжийн хүүтэй юм хөтөлбөр байдаг. Тэгэхээр бид нар энэ худалдаа авах одоо боломжийг тэгж айхтар бол хааж боохгүй гэж харж байгаа. Мэдээж орон сууцны зах зээл дээр бол сөргөнлөө үзүүлэх нь бол ойлгомжтой л даа. Тэгэхээр арилжааны зорилттой зээлээс гадна бас ерөөхдөө өрийн бичгээр санхүүжүүлэх боломж юу байгаа юу? Компаниуд өөрсдөө бие даасан бонд гаргах байдлаар ч юм уу? Энэнийг харьцуулж үзвэл. Бонд гарах боломж бол байдаг юм. Гэхдээ үйл хөдлөх хөрөнгө дээр нэг санхүүжилтээр тулгардаг том асуудал нь юу гэхээр санхүүжилт босгож байгаа хугацаа үйл хөдлөлийн төслийн хугацаа хооронд уялдахгүй байгаа байхгүй юу? Одоо бонд гэхээр бол голцоо 1 жилийн хугацаатай. За хамгийн уртаа жил хагасын хугацаатай гаргаж байгаа. Үйл хөдлөлийн төсөл судалгаанаас ахуулаад, барилгаа бариад, борлуулалтаа тодорхой хэмжээнд заа нэг ядаж 40-50% та хийлээ гэж бодоход 2 жил хагасын хугацаатай байх жишээтэй. Тэгэхээр бол бондоор санхүүжүүлээд эргээд нөгөө үйл хөдлөх хөрөнгөө бүтээн байгуулад тэндээсээ орлогоо олоод нөхөд төлнө гэхээр энэ дээр бол хугацааны гап гараад идэв. Тэгэхээр энэ боломж бол жоохон хэцүү. Хоорондоо бол мисмач үүсэж идэг байхгүй. Тэгэхээр энэ дээр даатгалын чиглэлд ямар үйл ажиллагаа явуулж болох вэ? Мэдээж хэрэг олон талууд энэ харилцаанд л оролцож байна шүү дээ. Яг барилгыг бол барьж байгаа компаниуд, зээл олгогч, цаашаад худалдаа авах гэх мэтэр. Энэ дээр бусад санхүүгийн үйлчлэгээ үзүүлэгч компаниудын одоо бизнесийн боломж ямар байд юм бэ? Түрүүн нөгөө миний дуртай REIT гэдэг байгаа шүү дээ. Яг энэ чиглэл рүү хэрвээ илүү хөгжүүлж чадвал энэ чинь яг хувьцаа худалдаж авч байгаатай адилхан байхгүй. Гэхдээ одоо манай дээр ингээд зөндөө компаниуд IPO гэдэг хийдэг тийм. Тэнгүүт орж байгаа хүмүүс маань яадаг вэ гэхээр богино хугацаанд хувьцааныхаа үнийг өсгөөр зараад гарчаа. Тэрийг одоо жил гэж харах, 2 жил гэж харах гэж хардаг. Мэргэжлийн хөрөнгө оруулагч, боловсролтой хөрөнгө оруулагчтай болоод ирэхээр илүү урт хугацааг хардаг болно. Үйл хөдлөх хөрөнгө дээр мөн адилхан.
хөрөнгө орууллаа, тухайн хөрөнгийнхөө өгөөжийг урт хугацаанд хүртээд явна. Тэгэхээр нөгөө нэг девелопер компаниудад эргүүлээд мөнгөө төлөх тийм хугацааны дарамт үүсэхгүй гэсэн үг. Тэгэхээр урт хугацаанд нөгөө мөнгө ашиглаад зохистойгоор эргэлдүүлээд өгөөжөө хүртээд эргүүлээд хөрөнгө оруулагчдаа бас өгөөжийг нөгөөд явах ийм боломж хүртэх юм. Тэгэхээр илүү энэ үйл хөдлөлийн хөрөнгө оруулалтын чиглэл рүүгээ хөгжүүлэх нь зохистой юм уу гэж бол харагдаад байна. Тэгэхээр 2019 оны хувьд бол яг идэвхтэй улирал ерөнхийдөө бол дуусчих шиг байна. Тэгэхээр дөрвөр улирлын төлөвлөлт тарихыг харж байна. Цаашаад 2020 онд бол барилгын салбар, дотоодын үйл хөдлөх хөрөнгийн салбарын одоо өнгийг тодорхойлвол. За, идэвхтэй улирал бол дуусаагүй л гэж бодож байна л да. Яг тэгэхээр манайх чиг сонирхолтой нөгөө баяр наадмын улирал гэдэг тийм. 7-8 сард бол харьцангуй идэхгүй. Тэгээ 9 сарын дундаас хол идэвчдэг. За одоо бол ер нь нэлээд идэвхтэй үедээ явж байгаа. 12 сар хүртэл бол энэ хэвээр үргэлжлэх болов. Тэгээд 12 сараас эргээд хүүтэрдэг, шинжилт өгдөг гэх тээ идэвхгүй болох юм хандлагатай. Ирэх онд бол таамаглахад маш хэцүү. Ирэх он ч сонгуулийн жил. За бидний нөгөө ойрын 3 жилийн одоо прогнозыг харахаар зөвхөн манайх ч биш олон улсын байгууллагууд, үндэсний хөгжлийн газар гэдэг бидний прогнозыг харахаар ер нь бол нэг 4-5% эдийн засаг жил болох өсөхөр харагдаад байна. Хэрвээ энэгээр явах юм бол үйл хөдлөх хөрөнгө өөрөө болохоор GDP-г дагаад явдаг. Тэгэхээр бол ямар нэгэн тийм сааралт гарахгүй болов гэж бодож байгаа. Хөгжил нь бол ямар ч гэсэн нормалны төвшөнд өсөж хөгжөөд явах хаа гэж харагдаад байна. Тэгвэл master properties-ийн хувьд ерөөхдөө яг одоо идэвхтэй ажиллаж байгаа ямар төслүүд байгаа вэ? Ер нь яг одоо ажиллаж байгаа төслүүд юу вэ? Бид нар ер нь бол офисын төсөл хэрэгжүүлдэг компани 3 дахь төслөө хэрэгжүүлж байгаа. UB Tower гэдэг төслийг хэрэгжүүлж байгаа. Олон улсын чиг хандлага дээр энэ biophilic well-being гэдэг энэ концепц бол сүүлийн үед нэлээд хүчтэй гарч ирсэн. Үйл хөдлөх хөрөнгө өөрөө ямар учиртай гэхээр ерөөсөө хүн зориулсан хөрөнгө байдаг. Агуулах юм архив биш бол хүн байх хэрэгтэй. Тэгэхээр хүний тавтах, оюун санааны болон эрүүл мэндэд биеийн эрүүл мэндийг бол хангах хэрэгтэй байдаг. Бид нэр яг тэр концепцийг агуулсан UB Tower гэж төслийг хэрэгжүүлж байгаа. 10,000 м квадраттай одоо 13 дугаар хоол байрлаж байгаа юм төсөл бий. Бид тэдний фасадныхаа бол 60%-ийг нь цонхоор шийдсэн. Тэгэхээр байгалийн гэрэл орно. Өрөө болгонд бол цэвэр бохор усыг шийдэж өгсөн. Гэх мэтчлэн одоо хүнд хэрэгцээтэй агаар, ус. За тэгээд элементүүд нь өөрөө яг байгалийн элементүүд. Цэвэр мод чулуу, ус ургамал гэх мэтчлэн зүйлийг шингээсэн юм төсөл хэрэгжүүлээд нэлээд амжилттай хэрэгжээд явж байна. Борлуулалт нь бол 50-с илүү ихтэй болсон явж байна. Зөв. Инновац 2050 зөвхөн Bloomberg телевизээр